одоо надад төлөвлөх. Өөрийн дуртай ганц уурах яг омонуудаас бичвэл тулж байхад мулж байсан тулхаа бүсч хивээрэ. Дууны үгээр үер болгоно чивээрэ. Цементийн цолж байгаа цэцээ үр шургуулн. Цаг нь дөхөөд ихэр хөшөө цэцгээ тэгээ дургуулн. Дууны үгээр дутахгүй яг л тусч харагдав. Дуу болгоч амжихгүй ихнээ эсээ тоосон дарагдав. Хипхоп гэдэг миний хобби амьдралаа би зөөрүүлэхгүй. Халтар заарай дээ зэш тугаа хоолохгүй ирээ гүцсэн битэг өрх толгойлох эрхтэй ихнэр хүүхдээ тижээхэд дуу цогт төсөх эрхтэй сар хагас Монгол амнаад би буцуу саваагүй сапагута сар тугаа юу хуцуу амны сайтай нэгдэггүй бол хамаа мэдэж хуцаж бай дуугаа дуулаад үгүй дүгэл май хүн амаг сүтүүсэн байх би дуулхаа бүрсэн байх хутлаг болооч дуугаа дуулаад битгий гай хүн амаг сүтүүсэн байх би дуулхаа бүрсэн байх хутлаг дугаа дуулахыг бидгийг би бүхдээ сэлүг гэж өөрийгөө би магтсан уу намаг мусан дучин чиний сэдийн чин багтсан уу Монгол байгаа хинээ тандар начиг амжилт олоогүй одоо дүнгэж ихэлчи дүнгсэх цаг нь болоогүй ямар ч грамм хийлхүүгээр миний сэдий зарагтан харин чиний сэдий чин тоосон даруул чарагтан кинэш дор оролхүй хий чин бол зүрхээрээ миний хэмжээнд хүрхээрээ хамрандаа бас түрхээрээ чамаг үхлэн унтаж байхад би хичээл дээрээ байдаг чамаг гадуур тийнийж байхад би ажил дээрээ байдаг Америк ус би ажил хийхээсээ үл хичин дугаа дулхаа болсон ч үхэн үхлээ үгээ бичин таван өдөр ажил хийдэг хоёр гар мөн нэмэртэй бакал усан чиний хүлчин шимэртэй чиний хобби чинь арихтах тэн хүл минийх ганглах цонхоо тоош судлаа хоош хөгжмөр дурхи чанг хүн намаг сүтүүсэн байх би дулхаа болсон байх хутлаг болооч дугаа дулхи бидгийг намаг сүтүүсэн байх би дулхаа болсон байх хутлаг болооч дугаа дулхи бидгийг би пепс би өндөр биш чамшиггүй би яагүй харамсалтай хипхоп дуулахад биеийн өндөр хамаагүй би митэртэй биш би митэр 65 бичгэн битээ хүний хош шориг н хамаа харчав юу чадахгүй байж хутлашаад компьютерийн араас илүү гэдгээр тодорхой цэцэн бичиг тэтнээрээс үнэн ядчих бид нэ та нар надад тэр ихтэй та нарын хаан ачаар бичнэ одоо үгтэй зэрэгтэй